За хичээлийн хоёр дахь хэсэг уу? Наа чи юунд дэр хийсэн бэ? Валидатор хэрхэн ашиглах вэ? Би юунд хайр үү? За нааш анхаараа. Аа нааш. За валидатор. За энэ жишээнд зүгээр нэг сүмэнийг сонгоод авцсан. Ямар ч ажиллах нь ямар сайд тав. За тэгэх юм бол зүгээр Google-ос ачил та. HTML Kingot W3C Markup Validation Service гэж тэ. За энэ болохоор зүгээр HTML-ийг validate хийдэг юм өнгө сайт байна. За би new semen-ийнхаа урлагийг хуулж авлаа. Copy paste хийлээ. Check хийлээ. Зяк. Энд дээр болохоор 75 алдаа, 84 warning байна гинэ. За 75 алдаа нь ямар алдаа байна гэхээр энэ юу нэг HTML нь алдаатай байна л гэсэн үг шүү дээ. За ийм attribute олдохгүй байна гэж. За яагаад юм блог гин. За эднэр ч яах вэ? Аар ямар ажил гэрч байгаа тийм. Одоо ингээл шууд алдаа нь одоо энэ сайтнаас ороод харна гэсэн үг үү? Тий. Засах стал гэсэн үг л эднэр. Аа энэ заримуд нь HTML 3 болон HTML 5 гэсэн стандарт одоо. HTML 5-д нь болохоор нэлийн юу атсан. Аа нарийнсцэн. За одоо жишээ нь энэ болохоор ийм style гэсэн юм таг байхгүй гинэ. Ямар ах хстаа гэж. Тэнгүүд энд ийм ийм юм байна аа ингэж ингэж яадаг маадаг тайлбар нь аах. Энэ алдааных нь юу? Ийм алдаа та байна гэж хэлж байгаа. За энэ дараа heat tag хаагдчихжээ зөө. Тэгсэн мөртлөө онгойж байгаа хэсэг нь байхгүй штэ гэж байна. Тэгэхээр news юм aim шиг таалдаа таагаад. За дараа нь яасан? Body hair те. Яагаад body төвшөрөхгүй гэдэг юм бол? Ийм. За. Янз бүрийн л ялтан. За улаануудын л харчилт те. Тэний ашилтнаа. Дандаа хааг уу хаагаад. Тий, нээж хаагаагүй нэ юуны л валидит хийгээгүй гэж алдталаа юм л та. За тэмүүлийн дараа 393 руу очиж болно. Ctrl U гадарлаа. Ингээд одчих юм аа. За image төр жишээ нь alt тавигдаг байна гинэ. Alt гэдэг нь зургийн тайлбар гэсэн үг. Тэр зөндөө alt байна тий. За бага alt. Энэ болохоор шууд ингээ хаацсан. Гэтэ энэ ингээд хаагддаг юм биш үүштэй л гэдэг. За Ctrl G. Наа үүхээр болж байгаа ч тий. Барьсуулах гэж байна. Сэн. 393 руу яаж очихлээ? Яасан? Сэн. Энэ араа ингэсэн байна. Уул дотор шууд deep гэсэн баах. Тэ тийм ээ. Улт тийм үү тийм үү хаагдчих шүү дээ. Улан дотор юу байх хэвээр curl-ийв ээжж яа доторх элементүүдийг нэвлэх хэвээр байх. Ил лигээр л явна гэсэн үү тийм. Одоо чи шин 4 энд 300 хийдгээ заасан шүү дээ. Тэр чинь л энийг хэлээд байна. Тэгэхээр энэ алдаа мөн юм уу тийм? Улт чин дотор л и агуулдаг байтал дотор нь div ээж чиж гжиж байгаа. Энэ бол алдаа. Юу л алдаа шүү. Алдаа баах. Гих мичлэн. За энэ alt image alt ямар үүрэгтэй юм бэ гэхээр хэрвээ энэ зургийг Google-д өртүүлэх юм бол энэ Google-ийн зургийнх нь нэр тайлбар яах хэрэгтэй байхгүй юу? Интернет search дээр харахад. Тэгэхээр одоо шууд утгаараа заая. Энэ new semen-ийн зургууд интернетийн Google-ийн хайлтанд өртөхгүй гэсэн. Аа надад зургийн нэр нь айтхан байх хэрэгтэй заая. Дээрээс нь энэ зураг ямар утгатай зураг вэ гэдэг нь alt дээр бичдэг байхгүй юу? Яаж бичих вэ ойлгомжтой те? Аа, контрол алт тавьчих уу хоёр. Одоо ийм source гэдэг тий.
зургийн да. За тий. Newstick. JPG тий. Тэгвэл наалт өнгө тий байт. Ингээ байгаад идэв чи тээ. Энийг бичгээ очдог тий. Одоо яг тий. Top polar тий. Юу ч гэсэн тий. Ингэ ч өнгө байхчих хэвээр. Тэмүүд би Google-с popular гэх юм бол энэ энэ зураг ер нь гарч байна гэсэн үг. Нэрээр бас энэ аалтаараа тий. Гих мэтлэн. За чааш юу гэдэг юм? Ингээ ингээ явсараад болж өгөх юм бол бүх юуг нь арилгах хэрэгтэй гэсэн. HTML 5 дээр арай өөр юу болсон? Attribute гэдэг юмнууд нэмэгдсэн баг. Тэр мэрийг яах юм бол HTML 5 стандартаар шалгах хэрэгтэй. За энэ болохоор HTML-ийн хувьд. За CSS ахад хай тий. CSS. CSS validator. За ахад W3C-ийн CSS validator ба. За дахиад нөгөө нэг гайхамшигтай news-ийнхаа CSS-ийг. За follow CSS гэж чинь тий. За зөвхөн энэ хэсгийг copy хийчихье. Direct input гэнгүүт ингэж тавила. HTML-ийг оруулж байгаа шүү дээ саних төр. Болохгүй CSS. Саних төр юу яаж болох юм бэ? Энэ дээр болохоор юу байгаа? Хойло тустай шиг орё. Энэ дээр урлаад авч болно. Энэ дээр файлаар тий HTML файлах юм байна. Өөртөө юм бас оруулсан шүү дээ. Энэ дээр зөв HTML-ийн тодорхой нэг хэсгийг хуулж тавьж чад зүг байна уу гэж шалгаж болно. Энэ ч гэсэн яг адилхан санийх. За энэ болохоор pass гэд. Тэр сайн өнгөрчлөө. Юу HTML код оруулж болно гэсэн үг тий. Нөгөөх нь дэр нэлээд гэхдээ. Биш юм. Бүгэн шалгах. CSS дэр биш. Нөгөө HTML гэдэг үү. За энэ root CSS гэж байна тий. За энийг ингэ бооцлаа. За ахад tab гэж. За check гэж. Congratulations. За тэгмэд 33 алдаатай байж байгаа. Оо. Сайн маш юу л алдаа юм шүү дээ. Parse error гэдэг энэ odd body tag дээр яасан юм танихгүй байна гинэ. Odd тавьчихсан биш нэ тээ. Тэгээ odd нь odd-ыг танихгүй байна гэх. Яа танихгүй байгаа юм бэ гэж ингэнгээл. Яг odd-ыг болохоор яг internet explorer дээр зориул бичдэг л дээ. Тэрийг л шинэ яг. Ер нь бол стандарт юм бос гэсэн үг. За тэгээ ийм олын алтаанууд байна. Баахан однуттай юм шиг. Одоо чинь 202 дугаар мөр дээр ийм байхгүй байна гэдэг хэрэг. Ан категориз айдадададэ. Horizontal aligned middle гэсэн юм байдгүй гэж байна. Энэ од байхсгүй гэж байна гэл. Ийм олон алтаанууд байна гэж хэлэх. Гэх мэтлэн ингээд бүх файл бүх юмудаа шалгах шаардлагатай гэсэн. За энэ бол зүгээр л юу онлайн байдаг хоёр шалгадаг төл. Тий одоо ингэ чи. За ахад нэг юм яач юм. Сайтын нөө хурд шалгадаг. Тий. toolsping.com. Энийг ах зүгээр нэрийн жишэлчгүй дөө. За ахад нөө нэг чигэл. Нэрс чиг имэйл. За энэ төр дарангууд news-ийг зөв хамгийн алдартай байгаа тийм. За яг жишээ шүү дээ. Ер нь гэхдээ бас бүх сайт энэс дорч сайт байгаа, сайн сайт байгаа, янз бүр л байгаа л да. За жишээ нь энэ сайтын хэмжээ нь болохоор 4.6 мегабайт гэж байна. За ер нь бол сайт 1 мегабайтаас дээш байх юм бол удах магадлалтай. Ер нь бол онцгүй их хэмжээтэй байна гэсэн үг. Нэг хүн ороод гарахын оронд 4.6 мегабайт зураг ачаалж байна гэдэг бол ер нь зураг байгаа шүү дээ. За зураг байна уу юу байна уу гэж хараа л да. Тэгээд 4.2 секунд ачаалж байна гэсэн. Ер нь 1 мегабайтаас доош байх нь бол ашигтай гэсэн. Хурдтай гэсэн. За ийм нь те ингэж ачаалсан байна. За эднэрийг ордер хийгээд үзэх юм бол те хэмжээгээр нь сайзаар нь яах юм бол 170 ката нэг ийм зураг те. Энэ ямар зураг? Ийм зураг явчих. За дараа нь 39 гэдэг. За тэгвэл хамгийн их хугацаа зарцуулна. Load time нь юм бэ гэсэн чинь no photo png дээр ийм их гэж үүтэй ямар сонь. No photo дээр ийм аимшигтай том зураг хийгээд тах.
Ер нь бол жижиг юм багс тааш 10 мэдэнээс 5 нүвтэй байвал энэ чинь ийм ардсан там доодох нь штэ. За энэ ийм байна тийм үү? Ер нь файлуудын бүтцийг авах юм бол ийм байна тий. За тэгэнгүүтээ дараа нь performance гэж байна. За тэгэнгүүт энэ ер нь гайгүй шүү. Encoding хийсэн байдал 85, browser-ийг кэчлсэн байдал 95% оноотой. News. За иймэрхүү юутай. За page analysis гэж байна. За тэгэнгүүт connection хийх гэж маш удаан хугацаанд зарцуулт юм байна. 56% connection хийхдээ зарцуулна гэдэг юм бол их удаан гэсэн үгтэй. За image нь 71% хурдыг сааруулж байгаа гэх юм уу? Нөгөө 4.1 секунд тий, тэ? Зураг нь хамаг хурдан. Зураг нь хамаг хугацааг нь талаас дээр шүү дээ. 3 секунд нь зурагдаа зарцуулж байна. Сүгдөөд 4.5 мегагийн 4 мегаан зураг байгаа хөөх. Тэгэхээр маш их зураг гэсэн. Дөөр гэдэг тий. За ингээд ийм ийм үзүүлэлтүүд байна. Тэгэхээр энэ сайтыг харж хагаад за манай сайт ер нь зураг ихтэй байна гэх юм бол нүүр уусан дээр гарч байгаа энэ зургнуудынхаа юм уунууд чанар манаруудыг багасгах хэрэгтэй байна. Аа бас хэмжээг нь багасгах хэрэгтэй. Аа илүүдтүүд дими а JavaScript үлдэхдрийг асуухтай гэдэг. Ийм ийм үзүүлэлтүүдийг эндээс суралцсан гэсэн үг. Ер нь бол энэ зүгээр миний ярилаад сурцсан сайт юм байна. Тэгэхээр ийм сайтууд бол зөндөө байгаа. Хурд шалгадаг. Тэгэхээр ямар ч хэж болно тэрийг өөрсдийн хэмжинд ашиглаад явах хэрэгтэй л гэж хэлэх гээд байна л да. За, бүр их JavaScript бол бас JavaScript гацаадаг. А CSS те бол CSS гацаадаг. CSS 30,000-аас дээш мөртөө байх бол бүдүүлэг тий. Сайтын хурдыг удаашруулна гэж үздэг. А их CSS-тэй байж болно. Гэхдээ CSS файлаа шахаад баг хэмжээтэй баг мөртөө болох гэсэн үг. Тэгэхээр баг мөртөө гэдэг чинь браузер жижиг хэмжээтэй файлыг уншина гэсэн үг байхгүй юу? Тэгээ 5K байх юм бол багасаад аль болох 4-дээ 3.5K тийм файл уншуулах хэрэгтэй гэсэн үгтэй. За ерөнхийдөө юм хөө төлсөд